За замаа цохон ингээ тав хүнд өнөөдрийнхэн видеогоор энэ хүү аппликейшнүүдэд хэрхэн хүссэн газраа дамжуултыг харуулъя. За хүн сайн ярьсан бах. За үнгийн тул тав хүн CDR руу орч Gridlock аппликейшнийг татчих хэрэгтэй байгаа. Та тав хүн харж байгаа хүнд ороод ирчихсэн байгааг би урд нь татчих хайж ирсэн болохоор за ийм аппликейшнийг татчих суулганаа. За энд үнэгүй байна. За ингээд аппликейшнээ татчих суулгая. За юуны юм тав хүн таарах таахгүйг нь сайн харж суулгараа. А энэ аппликейшн миний 511 таарах учраас би шууд суулгая. Гэхдээ confirm хийгээд trying to restart springboard. За энэ санаа зовлтгүй. За тав хүнд удаа харуулъя. Тав хүн анзарч байгаа одоо энд би цаг ардны байсан тэр цагийг таглаад байсан учраас би энэ Gridlock гэж аппликейшнийг сольгож авлаа. За ингээд тав хүн сад гуугаар цагаа харуулах нэ. За мөн эндрийг мөн шинжилж болно. Хүссэн газраа тав хүн юм аппликейшнүүдэд тавьжлах нэ. За ингээд тав хүн талгцсан бах гэж надж байна.